За, бидний өрс цэцэрлэгийн дундын А бүлгийн хүүхдүүд өнөөдрийнхөө хичээлийг эхлэх гэж байна. Өнөөдөр дүрслэх урлагийн хичээл орно. За, дүрслэх урлагийн хичээлээ бид нар өнөөдөр хавар гэдэг сэдвийг энэ 7 хоногт үзэж байгаа учраас хавар хамгийн түрүүнд дургадаг яргуй наана. Яргуй наахдаа бүгдээрээ яргуй наахаасаа өмнө нараа наагаад, дараа нь үүлээ наагаад, тэгээд яргуй цэцгээ наагаад, яргууныхаа иш навчийг наана. Ингээд хүүхдүүд энэ дараалалаар, багшийнхаа хэлсэн дараалалаар өнөөдөр бүгдээрээ хичээл дээрээ хаврын улиралд орж байгаа яргуй цэцэг наана. Одоо бүгдээрээ яргуй цэцгээ наана. Багш нь наах дарааллыг та нарт хэлж өгнө. За. За, миний хүүхдүүд, багш нь эхлээд нь цаасыг нь тарааж өгнө. За, мөнх лүлийнх, анчир бэлгийн, бишрлийнх, сэлмүүнийх, цацрлийнх, за, хан сайхных. За, ингээд цааснуудаа тарааж өгөөд. За, бүгдээрээ одоо ямар дараалалаар наах вэ гэдгийг багш нь хэлж өгнө. За юу. Тийм. Эхлээд тараа, миний хүүхдүүд, тараа энэ хараа багшийнхаа наасан шиг хамгийн түрүүнд нараа наана. Наашаа харж байгаа хүүхдүүдээ нараа наана. За, нараа наацгаагаарай. За, одоо дараа нь энэ хараа багшийнхаа наасан шиг одоо үүдээ наана. Анчраа. Энэ хүн нараа наасан, одоо үүлээ наагаарай. За, энд нь цавгаа дөхөөд үүлээ наана шүү. За, бишрэл нараа наасан уу? За, цацрал одоо энд цавгаа дүрхээд энд үүлээ наана. Энд цавгаа дүрх. За, тэгэхээр юм. Миний хүү маа энэ цэцгнүүдээ наана маа. Энэ цэцгнүүдээ наагаарай. За, яргуй цэцгээ наагаарай. За, энэ ч наана шүү, хараа. Багшийнхаа энийг хараарай. За, энд наагаарай. За, миний хүү хоёр цэцгээ наа. За, маа. Хоёр цэцгээ энд нь цавгаа түрхэд наагаарай. За. Оо, ямар сайн нааж байна манай цацрал. За, одоо дахиад энэ яргууг наачих. Тий, энийгээ түрхэж байгаа. За. За. Сэлмүү яасан үүлээ. Энэ. За. За, одоо энэ хоёр цэцгээ наагаарай. Үүлээ наагаа гомно. Сэлмүү миний үүлээ наасан юм аа. За, одоо миний энэ хоёр цэцгээ наагаарай. За юу, хоёр яргуугаа наагаарай. За. За, энд нь цавгаа түрхэд яргуу. Цавгаа түрх, цавгаа түрх. За, хан сайхан түрхэд наагаарай. Оо, за, ямар мундаг юм бэ? Манай цацрал их мундаг болсон. Аа. За, окей. За, маа. За, одоо энэндээ ишийг ингээд наагаарай. За юу. За. Энэ хөө яргуугаа арай доор нас учраас эндээс нэг хайж аваад өчгөө ишийн түгэн ишихээс. За. Оо, анчир ёстой мундаг бай. Үүлээ наацсан байна. Одоо миний хүн хоёр яргуугаа наагаарай. За. Яргууг нь жоохон дээхэн наачих. За. За, одоо энэ ишийг хийгээрэй миний хүү. Энэ дээр ишийг наагаарай. За. Ямар мундаг хүүхэд вэ чи. Ишийг ингээд за. За, миний хүү одоо энэ ишийг энэ яргуун дээр ингэж наагаарай. За юу. За маа. Тий, энэ дээр түрхэд энэндээ наагаарай. За, оо, хан сайхан наасан байна. За, одоо миний хүү энэ яргууг бас энд наагаарай. Жоохон дээр ингэж наа. За юу. За. За, миний хүү наагаарай. На. Эсрэг энийгээ наагаарай. За. За одоо энийхээ шиг наачих. Энийхээ шиг. Ногоон өнгөрнөө. За яг эцсийнх нь нааны бүлээ ингэж яа. За наа. За наа чи. Аа ямар сайн. Энд нь наа. Энд нь наа. За наагаарай. За одоо тэгээд энэ хоёр навчийг энд нь нэг навч, энд нь нэг навч наагаарай. За юу. За наач. Тэгээд миний үгэн бүтээл дуусна. За, Яргуу наач нөө. Ханасайхан жоохон дээр наагаарай. Аа чи нараа наасан байна уу? За, Анчир хоёр ишээ наа одоо энэ хоёр ишээгээ наагаарай. За Ханасайхан. Сайн бай. Одоо миний хүү хараа энэ хоёр дээр ингэж иш наана шүү. За юу. За багш нь энэ ишээ жоохон богиносгоод өгчээ. Миний хүү Яргуугаа арай доор наасан байна. За одоо энэ навчаа наачих. За миний хүү энэ хоёр ишийг ингэж наагаарай. За юу. За. За чи юу хийж гэнэ үү? За. Миний хүү энэ яргуугаа ингэж наана. За юу. Нараа. Нараа энэ өнцөгт ингэж наас. Нарныхаа буруу талд нь. Оо чи ёстой маш гоё наасан байна. За одоо миний хүү бишрлээ. Яргууныхаа ишээ наагаарай за юу. За энэ хоёр яргуундаа ингээд ишийгээрэй за юу. За наач. Эндээ цавууд өргөж байгаад энэ хоёр ишийг хийгээрэй. За. Миний хүү навчаа ингэж наа. Ингэж наа. Аа маш сайн. Аа ингэж наа. Ингээд наагаарай. За. За манай завсрал хамгийн түрүүнд хичээлээ дуусгах юм да. За, за завсрал тайлан нэгээ сайн дараад наагаарай. За завсрал хүүхдүүдээ хичээлээ дууссан байна. Завсралдаа баяр хүргэе. Завсралдаа баяр хүргэхээр ийм гоё наасан байна. За миний хараа найзууддаа үзүүлээрэй. Ингээд үзүүлээрэй найзууддаа. За завсралдаа бүгдээрээ баяр хүргэе. Хамгийн түрүүнд хичээлээ хийсэн ямар мундаг юм бэ? Баяр хүргэе. За завсрал маш сайн байна. Хичээлээ ингээд тавьчаарай. За одоо хэн? Ханасайхан дуусч байна уу? За Ханасайхан сайн нааж байна. Одоо миний хүн хоёр навчаа наагаарай. Цэцгэндээ яргуундаа энд нь нэг навч наагаад энд нь нэг навч наагаарай. За юу. За хоёр навчаа наач. За эндээ савгаа гэхэд навчаа наач. Энэ нэг сайн ингээд наагаарай. Энд нь аль. Та багш цавуу түрхэд. За сайн дараа сайн дараарай. За Чи ишээ жоохон буруу газар наасан байна уу? За. За баяр хүргэе. За биш өргөөрэй. За биш ингээд маш харуулаа. Багш руу ингээд найзууд руу харуулаарай. За биш яргуугаа ингэж наасан байна. Миний баяр миний хөө. За Бишрэл ингэж наасан. Бишрэлдээ баяр хүргэе бүгдээрээ. Хичээлээ дуусгасан байна. За үүд нь жоохон доор байсан байна. За ингээд сууж. Миний хүү. За бүгд хичээлээ хийсэн үү? За Ханасайхан нааш нэг хичээлээ харуулаарай. За тий. За бариад харуулаарай. За Ханасайхан хичээлээ маш сайн Ханасайхандаа баяр хүргэе. За ингээд бүгд хичээлээ хийчлээ. За өнөөдөр бүгдээрээ ингээд хавар болоод яргуу ургадаг гэсэн наамлаа бүгд хийж дууслаа. Хичээлдээ амжилттай орсон хүүхдүүдэд баяр хүргэе. За бүгдээрэнд нь баяр хүргэе. Бүгд хичээлээ дуусгасан. Хичээлээрээ хаврын өдрөд болж байгаа учраас хавар хамгийн түрүүнд ургадаг яргуу наасан бүгдээрээ хичээлээ амжилттай хийж дуусгалаа. Хүүхдүүдэд баяр хүргэе. Say fat last do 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 do, say fat last do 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 do, say.